За, хувийн мэдээллийн тухайд өнөө цагт бол энэ иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг бараг бүх байгууллагууд энэ хувийн мэдээллийг цуглуулдаг, боловсруулдаг болсон. Одоо иргэдэд үйлчлэг авахын тулд эмнэлэг, дэлгүүр, за банк, за санхүүгийн байгууллага, сургууль гэдэг юм уу, одоо бүх байгууллагуудад мэдээлэл өгөөд байгаа юм шүү. За, өнөөс гадна төрийн цуглуулсан мэдээллийг өөрийнх нь бас өвшөөрөлтөөр бас авч ашиглаж байгаа. Түүнээс гадна иргэд өөрсдөө ч мдээгүй байхад нь одоо тухайн мэдээллийг нь бол ашиглаад үйлчлэгээ үзүүлж байгаа. Нэг үйлчлэг авахд нэг дугаар өгөхд заавал өөрийнхөө хамралтай нэг хүний дугаарыг өгөх гэдэг. За, нэг хөнгөлтийн карт авахд эргэсрийн дугаарыг гэрийн хаяг шаарддаг. За, бид нар өөрсдөө ингэж эрүүл мэндийн юм уу, даатгалын юм уу, банк санхүүгийн үйлчлэг авахдаа одоо маш их мэдээллүүдийг өгөөд байна. Маш мэдээллүүд. За, одоо санхүүгийн байгууллагаас авахд одоо өөрийнхөө төдийгүй өөрхийнхөө бүх мэдээллүүдийг өчсөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хуйлуудад нь ажил үргээ гүйцэтгэх явцтай олж авсан мэдээллийг задруулахгүй байх гэсэн ийм л одоо нэг ерөнхий заалт ордог. Гэтэл энэний механизм байх байгаа. Задруулахгүй бол яах вэ? Хэддгээр яг зөвшөөрлийн үүдээр хариуцлага хүлээнэ гэж байгаа боловч энийг задруулахгүй байх механизм нь энэ хуйлд оруулж өгсөн тоо. Ер нь бол одоо манад ерөөсө хувь хүний мэдээллийг төрийн байгууллагуудаас гадна энэ үйлчлэхний бүх байгууллагууд одоо ямар нэгэн тийм хуулийн хориг хязгааргүйгээр цуглуулчих. Ялангуяа хүний биометрикүүдийг энэ хурууны хэг одоо номын худалдааны төвч цуглуулж авч जैन бусад одоо үйлчлэхний байгууллагууд цуглуулад авч байгаа. Тэгэхээр цаашид бид нар энэ хууль батлагдсанаар энэ мэдээллүүдийг ерөөсө хувийн байгууллагуудад энэ хүний биометрикүүдийг ерөөсө цуглуулахыг хориглож байгаа. Ягаад гэвэл энэ цаашаа алдагдвал яг хуу хэргийн газрын үзлэг дээр энэ биометрик хурууны ихэ янз бүрийн байдлаар хуулбарлагдаж хүн хэл сэрэгт хилмигдүүл яг хуу гэд ийм олон асуудал байгаа. Ер нь бол альва зүгээр байгууллага хувийн хвшил хүний хувийн мэдээллийг цуглуулж болно. Яг авахч байгаа зорилго авсан зорилгынхаа хүрээнд л ашиглах хэрэгтэй. Хоёрдугаар төрөн Нямбатар сайд биометрик мэдээллийг ерөнхийдөө хувийн хвшлийнханд ашиглуулахгүй үгнийг нөхөж бид нар цахим гарын үсгийн хуулийг оруулж ирж байгаа. Тэгэхээр бидэд бас хувийн хвшил энэ технологид дэмжиж үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудтай бас эрх ашигт нь бас хүндэхгүй байх бодлогоор бас хандж байгаа. Хоёрдугаарт энэ хувийн мэдээллийг цуглуулсан байхад дахин энэ хувийн мэдээлэл өгөх биш, тэнд цугларсан байгаа мэдээллийг нөгөө байгууллагуу шилжүүлэх хэрэгтэй байхаар зохицуулт өгж байгаа.